Kirci. Hayrak. Ergeyte. Tia. Ay. Энди бас нэг харуулъя. Энэ лейф дээр ингээд дагнагаа ээжт нь орхиод бүгдөө бид гурав явж жижиг үзэх гээд гадаа машин тавих гэсэн зохиол байхгүй. Тэгээд энэ гаражны хаалга нь онгорхоо байсан болохоор нь хүүхдэд дааруулахгүй байна. Сник колья гэдэг ишээ хордог байхгүй юу? Тэгээд гаражны хаалга нь хагтчихна да. За бид нар гарах гэсэн чинь хаалгад өгчээд онгот. Коноп бүр хайгаад хайгаад ямар ч коноп байхгүй, мэд хүн байхгүй, нөгөө дотроос чиптэй өмнө л онгойж гарддаг гээд энд байгаа бүх машинууд руу ингээ эхнээс нь ахуулаа залгалаа. Ингээд учраа тайлбарлаад ажилдаа явцсан, гадуур явж байгаа машин орхоо явцсан гээд ганцхан машин байсан нь тэр нь одоо энэ байрнаас арай хол зайтай өөр газар байдаг байрны хүн юм байна. Тэгээд нөгөө хүн руугаа дахиж уцтаад та үнэхээр уучлаарай. Яагаад гэвэл би тэд нөгөө жижиг руугаа явах гэдэг цаг маань ягаад идэг. Оо, яа, сонгоцсон. За, влог үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн минь төргий. Өнөөдрийн влог дээр хөвчлэн түлхүү юм гэр бүлийн тухай их ярилцаж ярьж магадгүй хүмүүсээс ирсэн захиануудын дийлэн хувь дээрээс нь бас манай гэр бүлд ч гэсэн бас хаяад үүсдэг асуудлууд ингээд ер нэг тийм ойрлцоо юм асуудлууд байгаад исэн. Үзэл бодлын юм ялгаатай юм сэтгэлгээнээс болоод байгаа юм шиг ялгаатай сэтгээд ялгаатай бодоод байгаа учраас түүний цаалаа ойлголцохгүй байх. Ингээ өөрөө өөртөөхөө байлах гад яг өөрийнхөө бодсон шиг байлах гад тэрнээс үүдэл хоорондоо маргаа үсэлч юм уу юм ихөө зүйлүүд давтагдаад хэсэн учраас ингээ ярилцъя гэж бодсон. А би бол мэдээж мэржлийн хүн бол октоосоо биш. Одоо ингээ хүмүүстэй ярилцлага хийж явах үедээ хүн хүний нүдэнд хөргөсөйг сайн хардаг гэдэг шиг хүний амжилт, ололт, алтааг нь илүү гаднаас нь сайн харж чадаад идэм байлээ. Гаргалгаа шиг юм гоё юм олсон. Тэ энийг бас өнөөдөр юм влог дээр ингээ ярмаар санагцсан. Тэрийг одоо өөрийнхөө амьдрал дээр бас хэрэгжүүлэх гээд ингээ чадан ядан хичээж явж байгаа. За, тэр нь юу байг юм гэдэг тэгэнгүүт хэрэгцээний тухай. Одоо эрэгтэй хүний эхнэр хүнээсээ хүсэх хэрэгцээ нь эхнэртэй нэжлэхэн байх боломжгүй. Яг түүн шиг эмэгтэй хүн нөхрөөсөө хүсээд байгаа тэр нэг авах гээд байгаа хэрэгцээ нь яг нөхрийнхтэй нэжлэхэн зүйл дутагдна гэж бас байхгүй. Тал талаас өөр юм хэрэгцээ дутагдталтай байгаа учраас би энийг ойлгож чадахгүй. Хоёр хүн хоёр өөр шүү дээ гэдгээ мэдээд байгаа юмнаас хүлэн зөвшөөрч чадахгүй юм асуудалтай их байдаг. Бид нар ерөөсөөр эргэн тойронд байнга ингээд ямар нэг зүйлийн хэрэгцээгээр дутагдаж тэрийгэ нөхөх гэж амьдрад битим байна. Энэ хэрэгцээг л хангах хэрэгтэй байна. Энэ хэрэгцээг л мэдэх хэрэгтэй байна. Би яг ямар хэрэгцээгээр дутаад байна вэ? Надад яг юу дутагдаа би бухимдаад байна? Яагаад би ажил дээр сэтгэлээр унаад байна? Яагаад би хичээлд итгэхгүй хандаад байна? Яагаад би гэр бүлдээ юм сэтгэл ханамжгүй байгаад байна? Яагаад би ууштай байгаад байна? Гэх мэтчлээ ингэ өөрийгөө ухах юм бол өөрийнхөө надад яг юу хэрэгтэй байгаа юм бэ? Юу гэлээ сайн ойлгож олж харах юм шиг санагдаад ганцхан одоо нөхрөөс мань биш, найз нөхдөөсөө, хүүхдүүдээсээ хамт олноос ингэ хүртэхтэй тэр нэг дутаад байгаа хэрэгцээнүүдээ ингэ тодорхойлох чинь одоо яавал би энэ хэрэгцээний дутмагшилд орохгүй байх вэ гэдэг ийм зүйл ингээ бодогдож эхлээд таны хэснээл бусдаас чи намайг тэгсэнгүү, миний найзууд намайг ингэсэнгүү, манай нөхөр намайг ингэсэн, ээж намайг ойлгосэнгүү гэхэлгүүгээр тэгээд өөрөө өөрийгөө цатгалан байлгах ийм тухай айгүй ингээ боддог болсон. Ой амар би ч гэсэн яг ингээ гэр бүл дээр ч гэсэн ойлголцохгүй юм уу гарахад би яг нөгөө хүнийхээ хэрэгцээг нь умартаад намайг ингэх ёстой, би тэгвэл хэрэгтэй намайг хайрлаач гэдэг ингээ өөрийгөө л ингэ дэдэг. Гэтэл яг үндэ эрэгтэй хүн нөгөө хүн нь яг юугаар дутаж байна вэ? Хувийн орн цагаар дутаж гэнэ үү? Тэр хүнийг шинжих ёстой юм байна. Нэгэн тал тэр хүнтэй би насаар амьдрахыг зорж байгаа юм чинь тэр хүндээ зориулаад өөрийгөө тэр хэрэгцээг нь хангахгүй супортер нь ч байх юм уу? Хамтрагч нь байх юм уу? Зөөлөгч нь, чиглүүлэгч нь ч байх юм уу тий? Ямарсаа өөрөө ингэж ямар нэг байдлаар тэр хүн дээр хэрэгцээг нь тодорхой хэмжээгээр хангах, туслах энэ зүйлсийг өөрөөсөө ингэж гаргах хэрэгтэй юм байна. Тэр хэрэгцээг нь хангагдаад эхлэх хүн ч юу ингэж сэтгэл санаа дүүрэн болоо, доктортой болно шүү дээ. Би өөнийхөө хэрэгцээг л одоо хангаж ингэж амьдрах ёстой юм байна гэж бодсон. Гэхдээ хэрэгцээ гэдэг зөвхөн одоо ахуйн хэрэгцээ, мөнгө санхүүгийн хэрэгцээ гэж юроосоо харж болохгүй. Амар энэ удаагийн влог бүр мангар философик. Тэгээ бид хоёр хамтдаа жүжиг үзсэн. За бид гурлаа үзсэн. Аполл гээд Асемийн хүн театрт гарч ирлээ. За тэгээ надад нэг юм амар гоё мэдрэмж төрсөн нь юу вэ гэхлээр драмын театр руу орвол
жүжиг тайзны ард хөшиг нэгтгэхэр эхэлдэг. Би ингээд тийм ойлголттой болсон. Хүмүүс орол хувцас өлгөөл тэгэл судалтаа суугаад хүмүүс ундаа аваад юм идэлтэй ингээд байж гал ай яваал аа за эхэлж байгаа юм байна да гэл тэ. Тэгэл хөшиг нэгтгүүд яг жүжиг эхэлдэг. Би яг тэр сэтгэхүүгээрээ одоо тэр хүн театрт орж байгаа байхгүй. Тэгсэн чи биш ээ, буршаал өөр. Би гадаах хүн театр гэдэг тэрт байшин руу ингээд хаалгын онголгоол орсон чи тэнцээ шууд жүжигэн уурцгал ингээд. Театрын энэ ста амьдралдаа хамгийн том орж исэн пенс тоглуулагч байна. Тэн дээр нь ямар пенс байна гэхлээр ийм пенс байна. Вау. Оо зэт. За энэ ингээд төлгөө нь ингээд жүжигин за гадна талд нь ингээд зураг авахлах энийг бол маш сайн тохиулж өгсөн байна. Тэгээ энэ дотор телевиз байгаа нь өөр их сонирхолтой. Телевиз дотор ороод зураг авахлах юм байна. Плит. Нийтлэр нэ 16 17 18. За ингээл тэр жүжигээ ингээл үзгээл цаад өрөөрөө норсон чинь тайц нь ов онгорхой хөшиг байхгүй. Би бүр гайхаа хөшгөө хайхан мартчихсан юм байна та ингээл хамгийн түрүү тэгж бодсон. Вау, за гэр театрт юм байна. Тайц нь ямар гоё юм бэ? Хөшиг нэгж чинь эхлэн гэх тийм ойлголттой болсон. За ингээл орсон чинь яг тэр том тайзыг жижигхэн макетын хэлбэртэй болгоо хийцэн. Тайз би жижиг хөлбөр нь энд байна. Оо вау. За ямар сайн. Танихгүй нөө ялгаад байсан хөхтэй. Тэр мэдлцсэн шүү дээ. Хүй сайн уу? За за. Дажгүй юм. Дажгүй дажгүй. За. Өөт. Тохижилт те тэр нэг юм тайзны тэрд зураач ажиллал маш гоёлсон билээ. Жүжиг эхэлсэн. Эхэлсэн цагаас ахуулаад жүжигчийн ерөөсөө би хүмүүс биднэрийн дундуур яваал яриал. Тэгэл жүжиг шууд ингээл биднэртэй холилдвол эхлээл. Би өөрөө бараг тайзан дээр байгаа юм шиг надад тийм мэдрэмж төрж байгаа байхгүй юу? Илүү тийм ойр мэдрэмж, илүү сэтгэл зүрхэнд хүрд юм байна. Хүүттэйгаа нөхөртэйгаа хувцсанд амар баяртай байгаа. Тэгэхээр жүжигийн цаад хилэх санаа нь өөрөө маш гоё, тийм гэгээлэг гоё жүжиг байсан. Миний хайр сэглэгцэн бодлыг маань цөм цохиж хаяад жүжиг эмч байж болно, эмч байж болно, тимч байж болно гэд ингээд зүгээр ингээд хийцэн байгаад нь бүр ингээд вау гэж батсан. Найруулагч нь надтай чицүү. Одоо бидтрийн энэ амьдарч байгаа цаг үед ийм задгай сэтгэлгээтэй тэг бид нартай надтай чицүү ийм залуу ингээд сэтгэж хийж чадсан үнхээр шүтсэн, бахархсан. Гим зимиг найруулж ирсэн байхгүй. Дэнгүүд нь би төшөөгөөс гоога төшөж намайг найруулагчтайгаа уулзуулад өгтөхөө. Төшөөсөн чи яах юм? Зүгээр л юм ярьсан. Тэр юм дээ найруулагчаас нь би ингээ зүгээр яг энийг яагаад ингэж хийсэн юм бол тэрийг ингээ би ингээ ярилцчихсан. Тэр хүнд ингэж санагдтал нь жүжгээ тавьсан байгаа байхгүй. Одоо 15 минут завсарлаж байна. Яг ч юм бэ. Жүжгийн завсарлага надад их гоё санагдаад идэгин. Яг жүжгийн завсарлага их гоё санагддаг вэ гэхээр тухайн жүжигт юу болоод өнгөрөө яа вэ те? Одоо цаашаа яах бол гэдэг үзэгчд хоорондоо ярилцах. Дээрээс нь бас цаашаа үйл явдал хэн яаж өрнөх бол гэж тэр төсөөлөх тэр болцоо жүжигийн завсарлага олгож өгдөг юм шиг санагдтаа. За жүжиг дууслаа. Жүжиг үнэхээр гоё байлаа. Тийм. Гахалтай юм. Тэр чинь нөгөө биш тэр нөгөө нэг кинонд цугтсан. Энэ шинэ сериал хамт орж байна. Тэгээд хэлчихсэн. Тэгээд долгыг нэг хэрэгч тагцсан гэсэн юм. Машин суугаад гэр лугаа харин ажиллаа тэр жүжигний тухай ярьсан. Орой оронд орсон чинь шүний хоёр болтол ингээд жүжигний тухай ярьж байгаа байхгүй. Тархины төвжээг мултлсан тийм жүжиг байсан. Жүжигийг заавал очиж үзээрэй. Урлаг гэдэг зүйл чинь хүнд яг таашаал өгөх гэж байдсан юм байна гэдэг зүйлийг жинхэнэ мэдэрх юм байлээ.
оргазм гэж юу болохыг тий эгөөдөл болохыг юу болохыг энэ жүжигээр үзэгчдэд ойлгуулж хэллээ. Эгөөдөл болгоны ард бас тий ямар сонин сонин зүйлийг бас байж болох уу гэдэг үзэгчдэд бас нэг бодох боломжийг энэ жүжиг олголоо. Ирж үзээрэй гэж би хэлмээр байна. За тэгээд үүнээс улбалаад нэг зүйлийг бас хэлэхэд урлагчийн өөрөө тэр ч ихтэй үзэгчлэн гоо байдсан байна. Инхтуулэгч чинь тий ямарч гоё өндөр ямар сайхан эмхтэй вэ тий. Юу н гоо сайхан гэдэг чинь өөрөө сайн байгаад уурлаг юм байна өдр гэл бас тодроо бодлоо. Гэр бүлийн маргаан дээр бас нэг зүйл нь айгүй их нөлөөлд үзэл бодлын ялгаан дээр эмхтэй хүн гоо сайхнаа хаяхаар өөртөө итгэлгүй болчихдг. Итгэлгүй байгаа нь гэр бүлийн ярилцсан дээр маш их нөлөөлдөг. 30 гарснаас хойш селфи их амар дургуулт юм лээ. Өмнө нь ингээл хүмүүсийг ой хөшрөөд ингээд мэд аа сүртэй ингээд боддог байсан чинь нүдэнд мэдгэдэх байц ингээд эн тэн төрчлээ суугаал тэгээл айсны өнгө жоохон ингээд гундаад байгаа юм шиг сэтгэл төрдөг. Гэтэ одоо намайг ингээд ярингууд одоо надаас ихч хүмүүс юу 30-аа солиороод байгаа юм бэ гэж бодож байгаад. Ягаад гэвэл би ингээд ээжиг амар ойлгож өрөвдөж байгаа байхгүй юу? Өмч нь болохоор хизээч хөшрөхгүй юм шиг тэгээ ингээд айс нэрсээ дотоо цэвэрлээл ингээд гэсэн одоо хэвээр нэрээ арсан айл цэвэрлэхгүй бол ингээд хүн яг өөрөө ирэхгүй ингээд айсандаа ингээд анхаарч хилдэг юм бэ. За тэгээ яасан? Би амьдралдаа анх удаага HIFU-г аппаратанд одоо айс татдаг юм аппаратанд орж үзлээ. Би амьдралдаа анх удаага ботокс тариулж үтсэн. Өмнө нь болохоор би эсвэл пүү паа тэрэжээс тийм хүмүүс хийлгдэг, ийм хүмүүс хийлгдэг байх. Би эсвэл хийлгэхгүй мэлэхгүй аа хийлгэсэн. Тэгээ хийлгэсний дараа арьс энэ нэг чийшүүлэгч юм бас би нөө тарилга тариулсан. Тэгээ тэгсэн чи тэрний дараа арьс бүр ингээд амар glowy. Би тийм baby арьстай болоод аа хүмүүс яагаад ингээ нүүр амндаа тий гоо сайхны юм одоо үйлчлэг эмчилгээ авах шаардлага үүсдэг. Юм ихтэй юм өөрөө арьсантай анхаарал ингээ хойлоод эхлэх үед өөртөө бас ихтгэл орд юм байна. Миний ээж ингээд 60-аад гарчаад нүүрэнд ингээл амар их юм ингээл түрхээл маск тавьал ингээд халаан бэжгийн өрөвдөд ээж хоёул хамт имлэг явъя гэд. Тийм зүйлээс бас ингээд гоё сэргийж сэтгэл санаа нүртэл тааж гоё болдог байгаахгүй юу? За ингээ байжсэн чинь шүүдрээ жүжигчин шүүдрээтэй сайхан улцсан. Тэгээд ингээ ярилцчихсэн чинь Америкт байхдаа энэ ковидын үеэр ээж хатлаа аюул санаа завсан ковидын тэр үеэр гээд очиад ирсэн чинь ээж ингээ баг тэрээ ивлээ явлаа үсээд тэгээд ингээд зүрх цууж байгаа тэгээд ингээд нүдээд тэг ингээ ээжигээ яг яаж барьлуулах мэддэггүй дээрээс нь нөгөө нэг нүрэндээ гараг юм уу мөрөөс яхаа яхаа ингээ хэрэгэлтгүй юм шиг хүн байдаг гээд нэг бүтэн өдөр ингээд бид нарын ингээ ярааны сэдвэрээс гоо сайхан Түлхөний ээж бас ороод ээж маань сэтгэл санааны өвчих айгүй гоё байсан. Тэгээ одоо ч гэсэн ингээд түлхөнийхөө ээжтэй уулзахад ээж нааш сэтгэл хангалуун байгаагаа айгүй гоё байгаа гэж хэлсэн. Найзуудаа ч гэсэн гоё санаа болохоо нэр яагаад болохгүй гэж энийг бэлэг болгож эмзэлтэй ээжтэйг амт гоё болох. Ээжтэй гоё үйлчлэхээр үүг авах. Тэгээ цайтай эсвэлчийн ээжтэйг хаасан уу? За ээж саарл болгоогүй уулцсан учраас одоо тэд нар миний саарл усыг хараад юу гэж хэлэх нь харцгаа юм. Папи болох байх гэсэч. Энэ хүүхдүүд чинь ямар амар тийм эмоц юм бэ? Них анзаарч тоосон юм шүү дээ. Ингээд гоё үсээ янцлуулчихдаг. За шүүдрээ одоо эмлэг дээр ирсэн. Тэгээд одоо ээж тэгээд зүг одоо ягид одоо авсан биелгийнхаа үлчилгээг аваад байж байна. Би ямар нэгэн байдлаар өөрчлөгдөв байна. Та яасан бэ шүү? Юу, үсээ өрчлөсөн бэ? Аа, тийм ээ. Тогчоо. Бүр нөгөө тэгээ хараалах гэдэг үр амар янзалж амцсан тогчоо. Тийм, тэгчээд ах чи юус анзаарч чадах. Анзаарч чадах. Амар царайлаг болчих. Нэрээ, сайн байцгаана уу? Аа. Ерөөсөө мөнхийн те. Аа, бит 290 мянган төгрөгийн багц бэлгэнд авсан. Гэвээр 6 төрлийн тарилга байд юм байна. Чангалах, ямар яах, нүх агшаах, цайруулах, одоо галерей, уяатан чанар, одоо хүний арьсанд байх ёстой бүх ингээд шин тэжээл
бүх одоо витаминууд орсон тийм тарилга байд юм байна. Загас магастай. Тэгээ ээж болохоор ботокс хийх гэж ин үрчлээтэй хэсгүүд дээрээ дух хэсэгтээ тэгээд энэ одоо яг энэ нүднийхээ энэ доор бол ботокс хийлгэнэ гэж бодчих. Миний хувьд болохоор би хайфу нөгөө аппарат хийлгэсэн. Тэр нь болохоор ингээд ямар ч мэсгүйгээр арьсаа ингэж чангалж өргөдөг аппарат юм байна. Тэгээд 50% хийлгэсэн байгаа. Ээж тэгээ хамт ирсэн учраас. Тэгээ ээж бас 50% хөнгөлттэйгээр хайфу аппаратанд орсон. За ээж сэтгэлээ уулзахгүй юу? Өө за баярлалаа. Ийм сайхан бэлэг барьсанд. Аа баярлалаа шүү дээ. Та баярлахаас байгаа. Өөр юм хэлээч. Чи тэгээд ярьж чадахгүй шүү. За тоглосон. Фэйжигээ дандаа явуулдаг ааш уушлаараа манайхаа. За. Баярлалаа. Тэгээд найзуудтай манай ээж чи юурээс найзуудтай хэлээл. Би охинтойгоо клиник явах гэж юм. Би арьсаа дээш нь татуулах гэж юм, өргөх гэж юм, үйлчлэх явах гэж юм. Бэлэг ирсэн гэж. Танараас хөрхөн болох гэдэг. Сая Америкаас ирчээд нэг удаа болцсон байхгүй юу? Тэгээ болцсон чинь ээж бүр ингээд амар баярлаад манай ээж нэр чи хөрхий найзуудтай л ярьд юм байна. Нөгөө хэдтэй яриалах юм. Би завгүй охинтойгоо гадуур болцож ийн гэл. Тэгэл тэр мэр амар хөөрхөн. Тэг яг нөгөө таны блогийг үзэж байгаа хүмүүс тандаж хэлэхэд те бид нар дандаа ажил гэе явдаг. Тэгээд ээжтэй тэр бүрчлэн бас ингээд анхаарал халамж хандуулч чаддгүй юм шиг санагддаг. Тэгээд цаг гаргаад ээжигээ ингээд арчлаад хамтдаагаа үйлчлэхэнд ороод ингээд явх нь бас айгүй гой дурсамж үлдээд юм байна гэдгийг би бас өөрөө бодсон. Ганцхан л болдох юм чинь те ээжүүдээ гой ганглаад өнгөлөөд зүгээр л ээжүүдтэйгээ гадуур зарим гэдэгт алхахад л эднэр маань баярлаа л явчихд юм байлээ. Ингээ болцож явах айгүй гоё эд юм шиг байлээ тий ээж ээ. Тий шүү дээ. Тэгээд ээж угаасаа анх удаа юм үйлчлэгээ авж байгаа. Би нэг бараг заримдах гуйжээч нэг бараг нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн төрхүүлнэ. Ер нь ал нөгөө төрхөд ерөөсөө төрөхдөг байхгүй юу? Ээжийн арьс ер нь юм нар салхи үйл зүний бүх юмд ингээд дассан бах оо нэлээ бядтай болсон арьс. Тэгээ ингээд үрчлээ арилжул ээж бас илүү өөртөө их tiltтэй. Манай ээж чинь залуутай их айлгүй хүн байсан юм шиг байгаа. Аа. Дураад ирэхээр яг тэр унган зам гарч ирдэг. Тэр шиг арьс нь ингээд дээшээ чангараад өргөгдөөд ирэх юм бол бас айгүй өөртөө итгэл нь нэмэгдэх байхаа гэж бодож байгаа. Баярлалаа миний. Ну шүүдрийн маск тавьчих яг шүүдрийг мөнөө гэж харагдахаар байгаа гэж. Хоолоогоор нь танараа. Баярлалаа. Уул нь инээж болохгүй гэсэн аахгүй юу? Оо тийм үү. За манайхан. Би гэхдээ ер нь бас хүмүүс хоолоогоор нь таньчдээ шүү дээ. Маск заск шилмэлтэй байсан ч гэсэн таньчдаг. Би бас блог хийгээд энэ бичлэгийг дурсамж алга хатгалж авч үлдэн гэж бодож байна. Блог болгож гоё оруулнаа. Тэгээ та нар маань сонирхох юм бол бас үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээ миний хувьд өөрөө би нөгөө нэг ямар ч юм одоо гоо сайхны имлэг мэмлэг дээр арсан дээрээ нүүрэн дээрээ имчилгээ үлчилгээ ер нь юу ч авч байгаагүй учраас надад бас айгүй юм хурдан шууд юм ихт юм үрдүн үзүүлэх байхаа гэсэн айгүй гоё тийм ихтгэл найдвартай байгаа. Тэгээ хайфа аппарат яг жоохон өвддт юм байна. Гэхдээ них амар бол өвддтгүй юм байна. Зүгээрээ энэ бол тисж болохоор өвдөлттэй гоо сайхан залиас эрэхтэй гэхэл ерөөсөө инээ далтал. Би ямар ч хэсэн баярлаа AB клиникийн хамт олондаа тэгээд тээжигээ баярлуулаарэ гэд нөгөө бодоогүй байсан юм гинт бодуулаад ингээд жирсэнд бас айгүйх баярлж байна. За баярлалаа амжилт. Баярлаа. Чао. Тагнаг. Хуй яач вэ? Миний хөө басар за. Басар хөө яач вэ? Яач вэ? Ой ими дээрээ байгаа. За босоро дагна. Ими дэрний юм гоё. Зурбай. Ингээд. Ямар мундыг ими. Ий за. Хоолоо за хараалаарай гэсэн шүү царай мэрэн хувраа л тээ. Аха. Тэгээ шүү. За тэгээ шүү. Чи тэрий заамаа гэсэн. Аа мэрэн мэрэн. Тэрлээс үйлч мэлээ гэдэг юм бол. За хөвцөө өмсч. Йоо ирд ирс сайхан хоолч. За босоч. Хөөй. Энэ бүр олон мэрхлээд бүр ээж аваагаа үтчихэр хүмш болчих. Логи маань цаг гаргаж үзэж байгаа бол маш их баярлалаа. Маш их баярлалаа.